За, баярлалаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийг өмнөх их хурал нэлээн төгсгөл рүүгээ хэлэлцээд тэгээд гаргаж чадаагүй л дээ. Тэгээд энэ их хурал бас нэлээд эхлэлдээ хэлэлцээд энэ авилгын талаар одоо төрийн бодлого, төрөөс баримтлах бодлогыг ингээд эртнээс тогтоогоод ер нь чиг зүгээ гаргах нь энэ зүв зүйтэй гэж бодож байна. Тэгээ энэ хөтөлбөрийг ерөнхийд нь бол ажлын хэсэг байнга ороо ингээд дэмжиж өөрчлөлтүүдийг оруулаад явж байгаа. За, энэ дээр нэг одоо нэгэнт хэлэлцүүлэгт гол гол асуудлууд яригдсан байх ёстой. А дараа нь энэнийхээ дагуу одоо энэ чинь маш олон эрх зүйн акт баримт бичгүүд одоо өөрчлөгдөнө, боловсронгүй болно. Тэр бүгд дээр нэг зүйлийг би анхаардмаар санагдаад байгаа. Одоо жишээ нь энэ хөтөлбөрт ингэж байгаа байхгүй юу? Одоо энэ төрийн албаны аливаа томилгоод улс төрийн намын нөлөөр томилох, чөлөөлөх асуудлыг зогсоох гэдэг. За, дээр нь одоо энэ авилга албан тушаалын гэмт хэрэгт үйлдсэн, холбогдсон төрийн өндөр албан тушаалтнууд хариуцлага одоо хүлээлгэх гэдэг. Энэ хөтөлбөрт ингэж орсноороо анх удаага одоо ингэж байгаа юм шиг ийм буруу ойлголт төрөх вэ? Энэ бол угаасаа одоо Монголын өнөөдрийн хүчин төгөлдөр хуулинд угаасаа байгаа асуудал. Хөтөлбөрийн зорилго бол одоо энээс өмнөх нь бол одоо болж гин, энээс хойших нь болохгүй гэсэн ийм ойлголтоор явчих гэдгээс бол бас болгоомжлох хэрэгтэй л дээ. Жишээ нь одоо ингээ өргөн баригдаж байгаа хуулиуд жишээ нь нэг юм яваад байгаа шүү дээ. Одоо энэ офшорыг хориглох хууль гэдэг одоо энэ 100 хоног гэдэг энэ дотор засгийн газар рекламдаад байна л да. Энэ 100 хоногт хийсэн одоо хамгийн том ажлын нэг офшорыг хориглох хууль. Өөрөөр хэлбэл үүнээс өмнө офшор бол зөвшөөрж исэн. Одоо гэмт хэрэг биш байсан. А одоо энэ хууль гаргахлаар ингээд офшор одоо хууль бус болох юм а гэдэг ийм ойлголтыг нийтэд төрүүлэх гэж байгаа байхгүй. Яг энэ шиг ингэж буруу, тийм ээ, одоо нэгэнт өнөөдөр бол үнэхээр хулгай хийсэн, авилгал авсан, хууль зөрчсөн энэ бүх тохиолдол чинь өөрөө өнөөдөр хууль бус аа. А энэ механизмаа боловсронгүй болгох энэ тогтолцоогоо бол өнөөдөр бид цаашид яаж илүү одоо сайжруулах вэ гэдэг дээр л энэ хөтөлбөр гарч байгаа. Яаж өнөөдөр олон улсын хамгийн сайн жишгийг өнөөдөр Монголд нутагшуулах вэ гэдэг дээр энэ хөтөлбөр гарч байгаа гэж ойлгохгүй бол ерөөсөө энээс өмнө одоо энд тунхагласан асуудал энээс өмнө бол зөвшөөрөгдөж байгаа юм шиг ийм нөхцөл бол үүсэхгүй гэдгээс айгаад байгаа. А ер нь өнөөдөр Монголын авилгалын гол асуудал бол үнэхээр энэ улс төрийн хүрээнд авилга гэдэг бол бид яг гол эзнээ бол өнөөдөр бас сайн онилж засч чадаагүй л байгаа шүү дээ. Энэ дотор одоо шинэ зүгээр тунхаглалууд бол байгаа юм. Одоо яг улс төрийн нам доторх авилгалын асуудал. Яг ингээд нам дотор мөнгө тараагаад янз бүрийн одоо авилгалын авилгачид энэ улс төрийн намууд руу шургалж байгаа шүү дээ. Аль ч том намууд энэ бол байгаа. А тэгэхээр энийг бол хуулийн байгууллага яадаг. Нам доторх асуудал бид хамаагүй. Улс төрөөсөө айдаг. Ингээ энэ чинь бол маш их тийм одоо энэ авилгалыг өөгшүүлсэн юм болоод байгаа. Дээр нь сонгуулийн авилгал гэж маш ноцтой асуудал. Одоо ингээд сонгогчдод одоо зүгээр нэг мөнгө тараадаг. За, ер нь бол саналыг худалдаж авдаг энэ бүр механизм чинь бүр маш боловсронгүй болсон байна. Картаар өгч जैन бүр цалинтай сонгогч бий болох ийм төвшөнд бол хүрж шít. Ингэх юм бол Монгол улсад цаашдаа ерөөсөө сонгуул явагдахгүй шүү. Ямар тэнд үзэл бодол алга. Ирээл зүгээр л заагдсан хаягаар нь очиод хурууны хийгээ уншуулаад тэгээд авсан авилгалынхаа дагуу саналаа өгч. Тэгэхээр энэ бол цаашдаа Монголын улс төрийг бол хэзээ ч одоо энэ авилгалаас ангижруулах бололцоог бол бүрэн хаана шүү гэдгийг хэлмээр байна. За, дээр нь төрийн албан тушаалыг зарж гин зараагүй ингээд маш олон одоо эргэлзээнүүд яваад байгаа. Жишээ нь одоо энэ 60 түрүүмийн бичлэг, тийм ээ. За, сонгуулийн үеэр маш том улс төр болсон. Дараа нь энэ эвлүүлэг байжээгээ гарцсан. Гэхдээ тэгээд энийг нэг ард түмэнд ойлгомжтой нотлоод өгөлт. Хэрвээ гүтгсэн бол гүтгэсэн гээд одоо хариу тэр хэвлэл мэдээллийн байгууллага хариуцлага хүлээлэг. А үгүй бол үнэхээр бие даасан шинжээчээр энэ бол бичлэг байсан. Биш ээ, бичлэг нь эвлүүлэг байсан гэдгийг нотол. Ингэх юм бол өнөөдөр энэ чинь бол үнэхээр энэ одоо 60 тэрбум бичлэг гэдэг энэ чинь яг төрийн авилгал, төрийн албан тушаалын авилгал. Өнөөдөр энэ үнэхээр хууль бусаар хэдэн мянгаар нь одоо хүмүүсийг хомроглон халж шít. Тэгээ энэ бүх албан тушаалыг чөлөөж аваад яаж эргээд энийг борлуулж гин гэсэн ийм одоо том хандлага нийгэмд маш их байна. Тэгээ энийг өнөөдөр бид нар энэ хөтөлбөрийг баталж байна. Энэ хөтөлбөрөөс хойш янзлна гэдэг биш. Өнөөдөр энийг бол үнэхээр ард түмэнд ойлгомжтой бодитой хариуг нь өгөхгүй болвол энэ чинь өөрөө бол маш том хардлага, маш том битүү хар уут бий болоод байна. Үнэхээр тэр бичлэгийг эвлүүлэг байсан гэдгийг бүр нотолж өг. Бүр бие даасан шинжээчээр зүгээр нэг цагдаагийн албан бичиг бол энэ хангалттай биш. Ингэж ийж өнөөдөр монголчууд бид за үнэхээр энэ асуудал бол эвлүүлэг байжээ, гүтгэлэг байжээ. Харин энэ гүтгэлгийг тараасан тэр хэвлэл мэдээллийн байгууллагууд хариуцлага хүлээлгэх хэрэгтэй. Ийм байж болохгүй. Ингэх юм бол Монголын төр хэзээ ч цэвэршихгүй шүү. Энэ асуудлыг бол би зориуд анхаараасай гэж бодож байгаа. Баярлалаа.